сайн байна уу? Залзаа яа тэрэ? Аа, би байна. За, өдрийн мэндийг хүргэе. Өдрийг сайхан өнгөрүүлж гинүү та. Аа, өдрийн мэнд. За, бид нэслэл Улаанбаатар хотоос утастай мэдвэлгээ дэлхийн монголчууд онлайн радиогоос тантай холбогдсон байгаамаа. Тэгэхээр өнгөрсөн хэдий ч юуны юм танд олон улсын эмэгтэйчүүд эрхийг хамгаалах өдрийн баярын мэндийг хүндэтгэе хүргэе. За, манараажгаар дамжуулаад таны хамгаас хайрт ихч Аагийн гаснаа тань зориулаад мэдчилгээл гэсэн байгаа юм шүү. Оо, за баярлаа. За, тэгээд сайхан ихчээс нэлгээсэн мэдчилгээг таньд дамжуулж өгье. Юуны юм нэ дүүдээ энэхүү сайхан өдрийн мэндийг хүргэе. Мөн өнгөрсөн хэдий ч Мартин амны баярын мэндийг дүүдээ хүндэтгэн хүргэж байна. Миний дүү бүгд тань гэсэн хүслээрээ бүхий л амьдралаа гэрэл тоолж болгоноо гэсэн сэтгэлээрээ үргэлж басхны өдр амжилт руу тэмүүлж яваарай. Хүсэл мөрөөдлөөрөө чигүүрхийн хүний орчлонд аз жаргалтай амьдраарай дүү минь. Хайртай бүхэндээ баяр хөөр бэлгэлэн хан хорвоог үргэлж сайхан нэмсэглээрээ гэрэл тоолж гээгүүлж яваарай. Ухаалаг хөөрхөн дүүгээрээ их ч үргэлж бахархаж явдаг шүү. Дүүгээ орлуулж хамтааж ирсэн болоочлаарай. Дүүдээ хязгааргүй хайртай шүү. Ажил амьдралтаа хамгийн сайн сайхан бүхнийг хүсэн гэрэё гэдэг дуучин найданд оржийн дуулсан хайраар зөөлөрдөг хорвоо химээх дүүгийн тухай сайхан дууг танд зориулсан байгаа маа. За, баярлалаа. За, дараагийн дуугийн дүүгээс маань асуугаад дүүгийн маань дуртай нэг дууг нь явуулаарай гэсэн байгаа. Эхлээд хоёлаа ихчийнхэн танд зориулсан дууг сонсоод эргээд толбогдъё. Энэ оронд та сонсохдоо бодож байгаарай. За. За. Халирын халирын туулдаг чиг гэлээ хайраар зөөлрдөг хорвоо шүдээ харилын харилын амьдранда харанхуйг гүйгүүлсэн дүүтэл юм чиндээ Дүүлэн дүүлэн нислээ чиг гэлээ Дүүгийн хэ хараасал холцсонгүй хэлээ Дүүрэн дүүрэн амьдрандаа Дүнсийг үүдгүй нотох тайл юм чиндээ Хүүхэдэн гасны гэдгийн дурсамжи хагийн урсгач сарнах бидэ хүний дэдэл байхаар заяасан цагаан сэтгэлтэй энхрийн дүүминдээ гши халуухан зүрхэнд дүү минь ялхараа ингви зодын айтай юмсан ээжигэ хариг өвсөн юм чиндэ хүүхэд насны гинхэн дурсамжи Агийн урсгач сарнах бидэ Хүний дэдэл байхаар заяасан Цагаахан сэтгэлтэй Энхрий дүүминдээ Хүүхэд насны гэдгийн дурсамжи Агийн урсгач сарнах бидэ бахар заяасан цагаан сэтгэлтэй энхри дүүминдээ
Аз жаргалын өд хүн бүхэнд нээлттэй, асар энэхэн хорвоод мөрөө үлдэх чамтай, амьдрал хэмээх орон зайд чигүүр дэвэн дүүлнэсээрээ ухаалаг хөөрхөндүүдээ хэзээ гаргүй хайртай шүү, өнгөрсөн хэдэждүүдээ Мартин амны баярын мэндийг хүндэтгэн хүргэж байна гэд хайртагч Агигаас хамгаас хайрцдуу зол цаяатай хэлхээс өмтчүүлгээг дөнгөцөө хүргэлээ. Эргээд зол цаяатайгаа олбогдээ байна уу? За, баярлаа. За, хайртагчийн хэлхээс өмтчүүлгээ таалагдсан болов уу танд? За, маш их таалагдлаа. Баярлалаа гэж хэлье. За, тэгэлгүй яхав. Энэ оронд та сонсохтойгоо бодож амтсан болов? За, би юу ячтуу? MC Collection-ийн Чамтай гэдэг дуу. За, MC Collection хамтлагийн Чамтай гэдэг дуу юу тийм ээ? Аха. За, тэгэл ойлаа. Дуугаа сонсоод иргэд толбогдъё. Утсаа битгий салгаарай та. За. За. Солон чамтай би Үргэлж дэргэд шин чамтай Чамтай би хамтдаа би Өдөө бүр сэрэн чамтай Хамтдаа би чамтай би Гэрэ дэгэр хамтдан би Дэнгэд солон чамтай би Яга чин бэ мэдхгүй Чи нада талагцэн яраасыг нүндэ Сэдгэл мэн татагцэн зүрх баргал цогсоо чиний ялдаа дүрх нүдэнд минь хоног шоот сэтгэлийн чинь хаалтыг би зөөлхөн тогшоо чамтай би дандаа хамтдаа байх хүн чиний хайрлах хамгийн онцгой хүн өөрийнх нь амтглав би дуусталт би чамтай өөр хүнтэй хөөрөхгүй бол тэр л хайр л амтдаа хараа дутаахгүй эргэлзэхгүйгээ итгээд үстэн гэлцэхгүйгээр заримдаа би уурл чин чамдоо ас жаргалыг амтлах чаднаа аргадаа тайвшруул Бутсан зүрхэн чи байлаа гэж хэлэхдээ өөрөнгөсөн цаг хугацаа альва юм бүхэн чи хинж хийцгаар та гац хүнд ингэж яамаад хийв юу нэг сүрт төгсөн бид яаж ч хоёулсан гацхан чамда бүхнээ бидлив ёо нэг сонголт чамда зориулсан гац хүнд ингэж яамаад хийв юу нэг сүрт төгсөн бид яаж ч хоёулсан гацхан чамда бүхнээ бидлив ёо нэг сонголт чамда бид өнгөц сая хайртагч Агигаас хамгаас хайрддаг зол цаяа тайлгын сэтгэлгээ хөрөж дууслаа. Зэрэг толбогдё байна уу? Байна уу? Байна уу? Байна уу? Оо байна. За яг өнөөхөн өчөөд хайртагч нь хоёулын гэнэ сонсоод сууж байгаа. Танд ихчтэй хандаж хэлэх үг байгаа болов? За хайртай Агигтээ маш баярлалаа. Танд ч бас олон юм хэлтэй. Хий хамаалгууд баярын төргий. Дүү нас дуурлаж гомдож исэн болов уучлаарэ гэж хэлмээр байна. За тэгэлгүй байлаа баярлалаа. Тэгэлгүй яах вэ? Таны хамдралд ч бас энэ хорвоогийн хамгийн сайн сайхан бүхнийг үсэй. Амьдрал наад жаргалаар дүүрэн ажил үйлсэн өргөж удамжтай байхыг хүсэн өрөө. Өнөөдөр өдрийг сайхан өнгөрүүлээрэ та. За баярлалаа. За бидэнд олбогсон баярлалаа. Баяр та. За.